За, тэгэхээр бид нар өдөрт 3 удаа инээмсэглэхэд те, гэхдээ чанга дуугаар 15 секунд инээмсэглэхэд тэр нь 3 удаа 100 метрт гүйсэн мэт, тийм ээ. Тэгэж их хүнд одоо эндорфин гэдэг тэр дааврыг ялгаруулдгийг тогтоожээ. Тэгэхээр зэрэг бид нар яах вэ гэхээр одоо дуулж авах хугацаанд, тий, одоо ямар ч гэсэн хичээлж явах энэ хугацаанд яах вэ? Тэгэж инээмсэглэж инээн гэдэг бол бас биднэрт дахин, тий, одоо тархинд маань тэр аз жаргалын дааврыг ялгаруулахад илүү ихээр одоо биднэрт үр дүнтэй байдаг байх нэ. Тэгэхээр доод тал нь 3 удаа талархах, доод тал нь 3 удаа инээмсэглэх. Бүр инээх, тийм ээ. За, тэр дадал бол бидний амьдралд бий болоосой. За, өнөөдөр жоохон уртхан дасгал явуулчихъя. Ми ми.